Миний хүндэт хайртай нутгийн минь сайхан дүү, миний одоо төрсөн эх түшээр сайхан бас л одоо дүүний минь өөрийнхөө шинэ гэр гэсэн өөрийн ийм сайхан орчин тойронд ингээд ийм сайхан гэр авсан байна. За тэгээд ах дүү сайхан найзууд хүмүүс ирсэн байна. Би бас одоо нутгаас санжаараа ирлээ. Тэгээд дүүдээ амжилт хүсье, баяр дүүдээ. За За баяр хүргэе. Баяр хүргэе. Баяр хүргэе. Гоё байна бүгдөө за. За бүгдээрээ сайн байна уу? Өмнө 2 өдөр шинэ гэрт орсон бичлэгээ та нартай хамт хуваалцъя. Шинэ гэрт ордгийн өмнө хөдөө өдөр бүр юм бүр нүүлгээд оруулсан байсан. Яг ордог өдөртөө бурхныхаа авдрыг нүүлгэжээ. Тэр өдөр нь яг бас эрван улсууд ирсэн байсан. Та амжилтаа бүгдөөрөө гоё сайхан бүр нүүлгөөд гоё төхнөн болгосон. Жүжимчнээс алтан намар асрамжийн өгч хөргө ах бас ирээд нөгөө өдөр бурхны гэрийг нүүлгээд хамжиж өгсөн. Дүүнрүүд одоо ирээд бүгдийг хамжиж өгч гинөө. Чай чандган чай чанаад, дэглүүлдэн дэглүүлээд, мах чандган мах чанаад одоо тэр өдөр Гогийн хүү дүү нь Гогийн фаши оронт нь бүр хүрч ирсэн. Манай нөгч алтан намрын асрамжийн газрын өгч ирсэн. Тэгвэл дүүнрүүд бас л газраас хүрч ирсэн. Эрдэн би нэг хүндэж хэлсэнгүй. Бүгдээр яарвынхын уйл гэмчинд тэг харин бүгдөрөө хүрээд ирсэн байсан. Тэр өдөр миний өмөө ажи бас бүр ирсэн. Ажи бас над нэг баахан жоос гаргаад өгөөд би хамгийн түрүү авахгүй авахгүйгаа алдаржийнхаа аашилж яагаад сүүлдээ авчихсан. Өргөө гიშгтнээс бас нэг хоёр найз ирсэн. 2 өдөр сайн хамжиж өгөөд аяг шатны бол одоо 2 өдөр сайн угаасан. Өндүүдээ манай уулааны сайхан ах дүү фашорн миний гэр иж шүү исэн дүүнер. Тэр миний уулаадуудын бас адлын дунд тийм яруу ээж хүрээ ирсэн байсан. Ханжуунаас манай Сувданы лобон бас ирсэн. Ямар юм дээр жавхар нүдгээр би сайн хэлсэн биш юм уу? Хүний бол ямар ч өөс өвгүй юм шүү. Тэгэхээр миний дүү бол хажуудаа нийгэмдэр яа хажуудаа юм шүү. Өөс өвгүй л явдаг юм. Сайхан юм бол сайхан юм юм бол хаал сайхан хүн. Начин муухай тахгүй. Надад Асуу. Баярлалаа минийхаа. Гоё. Чи сайхан уу? Жинхэнэ хуучны. Түм гүйрэн 게 그 тамэмэл. Сайн яваарай Монгол түмэн минь саруулхан байгаасай малчнууд минь сарыг шүүрэм хангар хайрхан минь сатунан өсөгсөн ави минь өвөрөө. шуудны жилэдсэн. Ноён чандаа байх. Дараа өдөр нь бүхний давуулаа Жүчиван наадахаар явжээ. Манай Мишү нутгийн ах хоёр уралдсан. Нутгийн ах Анар хоёр 260 тавхиад морь уралдаад сүүлдээ бүр доголдсон. Доголгоноод нэг юм буусан. Нутгийн ах дуутай орж ирсэн байсан. 我哟，下马就唱上了。希望我们成为永久的合作伙伴。希望我们永久亲家的合作伙伴。 Нөхөр чамтай. Хайр чамайг хайр байцуулаа. Хайр чамайг хайр чамайг.